онцгой хувьцаат компани хичээл сурлагаараа өндөр амжилт үзүүлж байгаа оюутнуудад итгэлэг олгодгоо. За 2020-с 2021 оны хичээлийн жилд Эрдэнэс 5-7 хувьцаат компани сургалтын төлбөрийн итгэлэг төлбөрт хамрагдахаар болсон 90 оюутан батламжаа гардан авчээ. Монголын хөтөн байгуулалт ирээдүйн 40-60 жилд өвнөгөө аймаг 5-7 ортод өрнөх үчир сугтэн байгуулалтанд оролцох залуустай одооноос хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй гэдэг Эрдэнэс 5-7 компани удирдлагын зүгээс үзэж энэ хөтөлбөрийг эхлүүлэн хэрэгжүүлж байгаа юм байна. Ирэх жилүүдэд хөтөлбөрийг өргөжүүлж мөнгөн дүнг нэмэх төлөвлөгөө байгаа илэрхийлсэн Эрдэнэс 5-7 компани энэ хүү тэтгэлгийг олгож эхлээд 7 жил явж өнгөрчээ. Тэтгэлэг тавсан оюутнуудаа харин цаашид энэ 5-7 орд төр дадлага хийлгэх ажиллах энэ боломжийг нь бид судалж байна. Ингэснээр одоо өмнө говьд бас нэг суурьшлийн томоохон бүс болох энэ үндсэн одоо бодлого бол энэ дээр хэрэгжиж байгаа маа гэж ойлгож болно. За сүүлийн 3 жилийн хугацаанд бол боловсрол шинжилх ухааны яамны зүгээс бол маш их дэмжиж байгаа. А тийм ч хүрээнд бол бид эцсийн бүтээгдэхүүн боловсруулах энэ ажлыг бол эрдэм шинжилгээний байгууллага ялангуяа их сургуулиудтайгаа хийн. Ингэснээр одоо нүүрснээс гарах эцсийн бүтээгдэхүүн за хагас болон за шууд хэрэглэх бүтээгдэхүүн гарах боломжийг бүрдүүлж байгаа. Ёслын ажиллагааны үеэр боловсрол шинжилх ухааны сайд цэдэв сүрэн хэлсүүгэндэ Эрдэнэс 5-7 компани нийгмийн харилцаа ухамсарлаж, уулуур хаа хөдөө аж ахуй, байгалийн ухааны чиглэлээр сурвалж оюутнуудад итгэлэг олгодогт нь талархаж явдаг илэрхийлсэн. Энэхүү тэтгэлэгт хамрагдсан оюутнуудын сургалгын амжилт нь сайжирч, улс оронт хэрэгтэй мэдлүүд болно гэдгийг оюутнууд илэрхийлсэн юм. Сургалтын төлбөр гэдэг бол маш том асуудал шүү дээ. Сургалтын төлбөр байхгүй бол оюутнууд суралцаж чадахгүй. За тэгээд сургалтын төлбөр одоо энд одоо тэнцээд тэгээд энэ сургалтын төлбөрт маань бас тодорхой хэмжээний нэмэр болж байгаа. А тэгээд бид нас манай мэрэгчл болохоор нөгөө Японы Токио Арекийн сургууль дээр болохоор нөгөө бас нөгөө эмэлзэн дадлагаар явагддаг байхгүй. Тэгээд тэрэндээ бас мөнгө хөрөнгөлүүлж байгаа. Тэгээд тэрэн дээр бас амар том нэмэр болж байгаа учраас баяртай. А тэтгэлэг тамагдах бол одоо оюутан бас хүмүүс 2 дугаар курсээс эхлээд тэтгэлэг тамагдах юм бэлтгэл байдлаа юм хангаж яхах зөв юм бэлээ. А тэгээд зөвхөн суралцах хичээлээсээ гадна одоо спорт урлаг нийгмийн бүхэл үйл ажиллагаанд маш ихтэй оролцож байх хэрэгтэй гэж энийг захимаар байна. Тэгээд юм одоо урлаг спорт ингээд нийгмийн ажилд оролцож байгаа шүү дээ тий. Тэрийгээ заавал баримтжуулах хэрэгтэй. Эрдэнэс 5-7 компани 2013 оноос өвнөгөө аймгийн 20-р оюутнуудад тэтгэлэг олгож ирсэн бол өнгөрсөн хичээлийн жилээс тэтгэлэг төлбөрийн үндэсний хэмжээ зарлан хэрэгжүүлж байна. Энэ хугацаанд нийтдээ 350 орчим оюутан сургалтын төлбөрийн дэмжлэг үзүүлжээ. Сагсан бөмбөг, хөл бөмбөг, жуудо